За, бүгдээрээ сайн байцгаана уу? Rocky байна. Өнөөдөр жин нэмэх гэж байгаа залуустаа зориулсан гурван зөвлөгөө хүргэж байна. За, нэгдүгээрт нь хооллолт бас маш чухал байх нь. Өдөр болгон 3-аас 5 хоолыг тогтмол идэх хэрэгтэй. Жишээлэх юм бол биеийн жин 60 кг, өдөр болгон авах илчлэгийн хэмжээ 2500 гэж бодъё. Тэгэх юм бол та энэ дээрээ 250-аас 500 ккал нэмж жингээ бас нэмэгдүүлэх боломжтой. За, өдөр болгон 3-аас 5 хоол идэх нь бас тийм цаг хугацааны асуудал, ходоод хоол боловсруулах эрхтэн гэх мэтчилэн хүнд байх юм бол аягүй өндөр ураглаг шейк, за сүү, peanut butter-тай уурлаг шингэн хүнсээр бас авах боломжтой. За, хоёрдугаарт нь болохоор дунджаар 3-аас 4 удаа хүчний бэлтгэл хийх нь эрүүлэр булчингийн масс нэмэхэд тусалдаг. За, гурав дахь нь болохоор мэдээж тууштай байдал. За, ерөнхийдөө 3-аас 5 хоолыг ойр ойрхон 2 цаг 230 минут тутамд хоолоо идэх нь чухал байх нь. За, мөн 7 хоногт 3-аас 4 удаа хүчний булчин ажиллуулсан дасгалаа бас тогтмол хийгээд сайн амрах нь маш чухал байна.